Оройн мэд хөргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөлтөрийн мегмар гарагийн дугаар эхлээд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүл авч өснө. Өнөөдөр 5 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлагаа аль биесээр эхэллээ. Нийт эзэмшлийн талбайн гэрэлтүүлгийг засварлахад 47 сая гаруй төгрөг шаардлагатай. Ахмадын алтны үе сувирлын газар нээлттэй хийлээ. Хүн байгалийн хүн холбоо эсээ биш гар зургийн уралдааны дүн гарлаа. Маршал Юмжаагийн Цэдэн балын талбайд зүүн чацрагны моц суулгалаа. 92 дугаар цэцэрлэгийн хууль төр сургалтанд 26 хүүхэд амжилттай суралцж байна. Энэ жил боловсрол соёл урлагийн газраас хууль төр сургалтыг сайжруулах тал дээр анхаарч ажиллаж байна. Аймгийн засаг даргын хамгийн газрын дарга мэдээлэл хийлээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуулийн сурчлагаа өнөөдөр аль биесээр эхэллээ. Монгол Ардын намаас Улсын хурлын даргын их бол ардчилсан намаас Улсын хурлын гишүүн асан Баттуулга, Монгол Ардын хувьсгалт намаас Улсын хурлын гишүүн асан Ганбаатар нар нэр дэвшсэн. Увс аймгийн Монгол Ардын намынхын сонгуулийн сурчлагаа Цэдэн балын талбайд 10 цагаас эхлүүлсэн бол ардчилсан намынх нь ардчлалын ордны өмнө 11 цагаас эхлүүллээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуулийн санал хураалт энэ сарын 26-ны өдөр ус орон даяар зохион байгуулагдана. Тиймээс сонгуулийн тухай хуулийн дагуу өнөөдөр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн сурчлагаа аль биесээр эхэлж байна. Сонгуулийн сурчлагаа хуулийн хүрээнд 18 хоног үргэлжлэх юм. Сонгуулийн сурчлагаа эхэлж байгаатай холбогдуулан нэр дэвшигчид өнөөдөр сурчлагын нээлтийг хийсэн бөгөөд аймгийн намын хороод орон нутгад гишүүд дэмжигчдтэйгээ нээлттэй хийлээ. Монгол Ардын намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч энх болтын сурчлагын нээлт 10 цагаас Цэдэн балын талбайд боллоо. Монгол Ардын намаас нэр дэвшигчийн хувьд ФТ Монгол ээлтэй уриатагаар ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа бөгөөд олон жил улс төрийн тогоон чанагцсан туршлагатай хэв юм а. Түүнд итгэж санал өгснөөр нэг бодлогоор төрийн үйл ажиллагаа явах боломж үрдэн гэдгийг Монгол Ардын намын гишүүд дэмжигчид хэлж байна. Өнөөдөр Монгол Улсын 5 дахь удаагийн ерөнхийлөгчд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Улсын хурлын дарга, Монгол Ардын намын дарга, Миягомбын энх болдын сонгуулийн нээлт Увс аймагт эхэлж байна. Тэгээд Увс аймгийн Монгол Ардын намын даргын хувьд бас одоо Увс аймгийнхаа нийт иргэд сонгогчид та бүхэндээ хандаж хэлэхэд өнгөрсөн 2016 онд Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр зорилтыг дэмжиж Увс аймгийн ард иргэд маань Улсын хурлын 3 гишүүнийг Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд 37 төлөөлөгчийг маань гаргаж өгсөн. Тэгээд энэ дэмжлэгийг бид нэр хүлээж аваад ажлаа зохион байгуулад 10 сар болж байна. Үндсэн эдийн засаг өнгөрсөн жилийн 2016 оны үдийд эдийн засгийн өсөлт 0.2% байлаа. Үндсэн эдийн засаг суларцсан төрийг чангатахын төлөө Меягомбын энх бол дарга маань сэтгэл хоёргүй зүтгэж сая улс орны статистик эдийн засаг эхний улирлаар дүн гарч байна. Эдийн засгийн өсөлт 4.2% гэж гарсан байна. Ажилгүйдэл 10% байсан бол 9 рүү орж нэг оронтой тоо руу шилжсэн байна. Инфляц 3% байж байна. Өөрөөр хэлбэл эдийн засгийн маань одоо бас эргэж сэргэх ийм хандлага орж байна. Гадаад нөхцөл байдлын хувьд Монгол улс олон улсын валютын сангийн хөтөлбөрт орлоо. Бүсээ чангатгаж улс орныхоо эдийн засгийн аврах, тусгаар тогтнолоо аврах ийм хариуцлагатай үед Монгол Ардын нам төр барьж байна. Төр барьж Монгол Ардын намыг үдирдэж, улсын их хурлыг үдирдэж, амин чухал шийдвэрүүдийг зоригтой гаргаж байгаа Меягомбын энх бол дарга Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшлээ. Энэ хүнийг одоо ерөнхийлөгчөөр сонгогдвол Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурл, засгийн газар маань нэг чигтээ болж, ойлголцдог болж, Монгол улсынхаа тусгаар тогтнол, эдийн засгийн аюулгүй байдал, эдийн засгаас сэргээх, ард иргэдийнхээ ахуй амьдралыг дээшлүүлэхэд сэтгэл санаа нэгтэй ажиллах боломж нөхцөл бүрдэх юм байна. Энх бол Монгол төрийн тэргүүн байх альч одоо шалгуураар тэнцэх хүн гэж би хувьдаа ойлгодог. Яагаад гэвэл улс төрийн байгууллагад ажилласан туршлага нь байна, үндсэн мэрэгжил байна. Олон улсад болоод улс орны хэмжээнд нэр хүндтэй Монголын одоо төрийн тэргүүн байвал зөвхөн гэж би ойлгодог. За бусад нэр дэвшигчтэй харьцуулахад бол альч талаараа энх бол тохой илүү өндөр харагдаад байгаа юм л да. Монголчуудын аж амьдралыг сайжруулах, улс орноо хөгжүүлэхэд энх болдын урд нь оруулсан хувь нэмэрч тодорхой байгаа.
цаашдаач энэ туршлага дээр үндэслээд олон зүйлийг бүтээлчээр зохион байгуулж чадна гэж миний хувьд ойлгож байна. Энэхүүд бол одоо яринкалик шиг тохирох тэнцэхгүй гэдгийг ойлгодог. Энэ бол энэ тэрийн хамгийн доод алуун тушаалаас наваад хамгийн дээд алуун тушаал хүртэл бүх шатны ажлыг одоо нэр төртэй биелүүлж ирсэн. Улсын их хурлын депутатаар бол 3 удаа, их хурлын гишүүнээр 3 удаа, яринкай сайдаар 1 удаа, шадар сайдаар 1 удаа, их хурлын даргаар 1 удаа ингэ сонгогчсон. Бас их хурлын дарга гэж явсан. Ингээд энэ талаар бол манай зөвхөн би биш манай улсын ард түмэн, Монголын ард түмэн мэддэг. Энэ хүнээс өлөө тийм яринттай одоо дараалал нь улсын хүн 1-р, 2-р мэддэг чадвар хүлээр. 3-р гэхлээр хүний одоо зан чанар. Арин баялаг туршлага. Гадаад дотоод одоо Монголын нүүр царай болно шүү дээ яринкал шиг юм гэдэг бол. Энэ бол хаан чухал Монголын нүүр царайг аваад явахад чадвартай мөнгөдгөн энэ 30 гаруй жил төрд ажиллахтай бол харуулж чадсан. Олон улсад дэлхийн нийтэд танигдсан юм чадвартай улс төрч боловсон гэж байгаа гэж ойлгодог. Аяг энгийн 91 нийтч тийм Монгол эрх хүнээ бүгшинж үрдсэн тийм хүнээ гэж боддог. Тэгээд төрийн олон албыг хашиж бүр доороосоо дээшээ ингээд ажиллаж байгаа. Ер нь ард иргэдийнхаа төлөө юм хийх байх гэж найдаж байгаа. Одоо өнөөгийн байдал дээр нь ард иргэд маань ер нь хүнд амьдарч байгаа. Ерөн гүнд нь орж ажиллаж олон юмыг шийдэх ерөнхийлөгчийн хувьд иргэдийн ажлын байртаа болгож амьдралын тэгшлэх талаар их зүйл хийн байхаа гэж найдад би сонгоё гэж бодож байгаа. Тэгээ олон улсын талаар ч гэсэн Монгол орныхаа энэ 10 сард бүрэн эрхийг хамгаалах тусгай тогтнолыг бэхжүүлэхэд бас биднийг энэ их орондоо эзэн байхад их зүйл хийн байхаа гэж найдаж байгаа. Тэгвэл Ардчилсан намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Халдмаагийн Баттуулга сурталчилгааны нийлд ардчлалын ордны өмнө 11 цагаас эхэлсэн юм. Ардчилсан намынхны хувьд энэ жил онцлогтой байлаа. Намын баг хурлаасаа бус бүх гишүүд дэмжигчдийнхээ сонголтоос нэр дэвшигчээ гаргаж ирснийг сонгуулийн нээлтэх үеэр цохон нэмэгдэлж байсан юм. Ийхүү бүхэл дэмжигч гишүүдийн нийтгэлээр гарч ирсэн Халдмаагийн Баттуулга Монгол орны хөгжил цэцгэлтэнд гар бие оролцож ирсний дурдаа цаашид Монгол орныг удирдах чадвартай эрхэм хүн гэдгийг гишүүд дэмжигчид дуу нэгтэйгээр хэлж байсан юм. Үнэхээр бид нар энэ 1 жилийн дотор харсан энэ юдэн дээр үзэгдээд өнгөрсөн энэ түүхийг хараад дахин давтаад сонгоод явуулах уу өөрчлөх үү гэдгээр бидэнд энэ сонгуул эрх олгосон. Энэ эрхээ нэг төгрөгөөр худалдуулмааргүй бай. Би ганцхан жишээ хэлье. Нэгэн хүүхэдтэй айлын жишээн дээр ярив би. Нэг хүүхэдтэй ядарсан өрх, малчин өрх. Өнгөрсөн сонгуулиар 50,000 төгрөг аваад саналаа худалдажээ гэж тооцъё. Өнөөдөр тэр хүн яаж хохиров? Сард хүүхдэн хэдэн төгрөг авдаг байсан. 12-аар үрж 240,000 төгрөг 50,000 төгрөгөөр 240,000 төгрөгийнхаа эрхийг алдсан. Ийм л сонголт бид нэр хийсэн. Одоо ч гэсэн хийж магадгүй та нар. Энэ бол бидний сонголт биш ч юу? Хөгжчүүд энд сууж байгаа. Яг тэтгэврт гарах насны 60 хүрч гисэн 55 хүрч гисэн 50 хүрч гисэн эмэгтэйчүүд энд байж байгаа. Та нар 50,000 төгрөгөөр юугаа алдсан? 6 сарынхаа тэтгэврийг алдсан. 6 сар хөдөлмөрлөн одоо зүтгэн та нар. Ийм л эрхээ алдсан та нар. Ингээд бод та нар. Ийм сонголтыг бид нар хийсэн юм уу? Хийсэн юм уу? Хийсэн ч бүгдээрээ та нар. Одоо энд бид нар хариуцлагатай сонголт хийх цаг ирсэн. Өнөөдөр танд өгсөн цөөн гэдэн төгрөгөөр 4 жилийнхаа орлогыг 4 жилийн дотор айдас хүйдэстэй амьдэрдэг ийм замыг сонгомооргүй байна. Би та нараас гуйж байна. Монгол их нутгаа айдас хүйдэсэнд автуулмааргүй байна. Монгол хүн Монголдо тайван чөлөөтэй эрх дураараа амьдэрмаар байна. Манай боловсралгүй хэдэн болчингуу залуусын архитект зодон ёс зүйн байдлыг фэйсбүүкээр шагшиж амьдэрмааргүй байна. Увс аймагт ийм сайхан юм боллоо, ийм гоё юм бүтээлээ ард иргэд нь ингэж сайхан амьдарч байна, ингэж нэгдэж нэгтрдэг болсон юм байна. Ингэж хөгждөм байна гэсэн өнгөрсөн 4 жилийнхаа бүтээн байгуулалтыг үргэлжлүүлмээр байна. Энэ та нар туслаач. Энэ туслахад хяналт хэрэгтэй. Энэ хяналтыг авчирч өгөөч та нар. Та бүхэндээ аль жаргал
сайн бүгд хэлсээрэй. Баярлалаа. Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчд нэр дэвшигч ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын одоо сонгуулийн сурталчилгааны нээлтэлж байна. За Баттулга манай ардчилсан нам маань Баттулгыг яагаад тэтгэж гаргаж ирсэн бэ гэхээр Монгол Улсын тусгаар тогтнол шударгын ёс цэг бэхжүүлэх юм л одоо тусгаар тогтнолын одоо бүрэн аюулгүй байдал шударгын ёсыг тогтоох энэ үйлсэл бол Баттулга явж чаднаа гэж би бодож байна. Дээр нь ер нь хөгжлийн явц. Хөгжлийн стратеги бодлого. Тэгээд яг үнэхээр хийж бүтээдэг юм бол ардчилсан намд энэ үед байдаг юм гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр урагшлах хэрэгтэй. Олон салбарт урагшлах хэрэгтэй. Хөгжлийн явцад урагшлах хэрэгтэй. Үйлдвэрлэх ёстой, тусгаар тогтлоо батлах ёстой. Шударгасыг тогтоох ёстой гэж бодож байна шүү дээ. Тэгэхээр энэ үйлс бол манай Баттулга бол үнэхээр зүтгэж ирсэн. Тэр нь хойш зах зээлийг анх мэдэрсэн. Зах зээлийн хувьд бол одоо баялаг бүтээгч хүн. За өөрөө бол үнэхээр одоо бэмсрэнгийн хэлснээр бол за Монгол банхар юм да, хотч банхар. Ийм учраас бид бүхэн Халтмаагийн Баттулга одоо ерөнхийлөгчийн сонгуульд сойж байна да. Нийт одоо улсын ард түмэндээ сонгогч түмэндээ хандаад юу гэж хэлмээр байна? Уриалмаар байна. За нийт улсын ард түмэндээ хандаад та бүхэн одоо ардчлалыг бэхжүүлж шударгасыг тогтоох тусгаар тогтлоо баталгаажуулах сонгуульд Баттулгыг дэмжээрэй гэж хэлмээр байна. Бид нэр зөвхөн сонгуульд өөрчлөлт өгөх шүү дээ. Тийм ээ. Өөрөө зөв. Би үгүй Халтмаагийн Баттулга яг арчаас гарч ийн. Яг бас хүнийг дэмжих хэрэгтэй. Энд бас хүн шүү дээ. Монголын бас нэг иргэн том хүн. Энд бас юм Монголд бас хийсэн хүн. Тийм учраас энийг дэмжих хэрэгтэй. Манай энэ ардчилсан намаас нэр дэвшсэн Баттулга маань бас одоо тэр олон жил ажилласан бас хашир туршлагатай ер нь зөв хүнээ сонгосон гэж бодож байгаа. Тэгээ одоо энэ хүний төлөө бас сонгуульд амжилттай сайн оролцож сонгуул өгөөрэй гэж ярих байна. За Монголын ард түмэнд хандаж уриалах дээр нь зөв хүнээ сонгоорой гэж уриалах байна. Миний хувьд болж Баттулгыг сонгоорой гэж уриалах байна. Ийхүү ерөнхийлөгчийн 5 дахь удаагийн сонгуулийн сурталчилгааны нээлт аль биесээр эхлээ. Монголын томоохон хүчин болох ардчилсан нам Монгол ардын намын хороодож орон нутгатаа нэр дэвшигчийнхээ сонгуулийн сурталчилгааг ийхүү эхлүүлж байна. Ингээд намын ажилчид гишүүд дэмжигчтэй сурталчилгааны явцад сонгуулийн тухай хууль амьд нь нэг нэгийг бүтгэж дарамжлахгүй хуулийн хүрээнд ажиллахыг уриалж байна. Марафоны орлогоор хөвсгөл нуур орчмын хогийг цэвэрлэнэ. Эколив сан төрийн бус байгууллагын хөвсгөл нуур орчмын байгаль орчин хамгаалах, ард иргэдийн амжиргааг дэмжих, соёл заншлыг хадгалах зорилгоор байгуулагдсан 1998 оноос хойш Монголын 2 нарны хооронд олон улсын марафон гүйлтийг жил болгон зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жил 19 дахь удаага зохиох гэж байгаа бөгөөд эх 8 дугаар сарын 2-нд хөвсгөл нуурын баруун иргэдээр болох юм а. Төслийн зүгээс 21 орны 63 тамирчныг жил бүр хөвсгөл нуурын баруун иргэдээр авчирдаг уламжлалтай. Гүйлтийн тэмцээний орлогоор хөвсгөл нуур орчмын эзэнгүү хог хаягдлыг төвж, сэвэрлэх, харганы хогийн цэг рүү тээвэрлэх байгаль хамгаалах ажлыг хийхээр төлөвлөжээ. Түүнчлэн төслөөс жилд дунджаар 20 мянган ширхэг байгаль дээлтэй уудыг өн төлбөрөөгөө хатгалын нэвтрэг цэгээр аялал жуулчлалын улирал тарааддаг байна. Дэлхийн зах зээлд шар айрганы борлуулалт буурчээ. Хүмүүс согтуурал хүнд авах нь багассан болохыг дэлхийд дахины архи дарсны хэрэглээг судалдаг байгууллагын шин тайлан мэдээ харууллаа. Дэлхийн хэмжээнд өнгөрсөн онд шар айрганы борлуулалт 1.8% буурсан байна. Цаашдаа борлуулалтан буурах хандлагатай байна гэж салбарын албаны хүмүүс мэдгдлээ. International Wine and Spirits Record байгууллагын мэдгдснээр өнгөрсөн онд дэлхийн зах зээлд согтуурал хүнд аны борлуулалт өмнөх оныхоос 1.3% буурчээ. Дэлхийн зах зээлд дарсны борлуулалт харьцангуй тогтвортой байсан бол цагаан архины борлуулалт 1.3%-аар өссөн байна. Олон улсын валютын сангийн мэдээлэлээр өнгөрсөн онд дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн 3.5% өссөн. Ерөн бол эдийн засгийн өсөлтийг дагаад согтуурлах ундааны хэрэглээ нэмэгддэг байна. Эдийн засгийн өсөлт нь саарч байгаатай холбоотойгоор Хятад, Орос болон Бразил зэрэг дэлхийн хэд хэдэн томоохон улс оронд архи дарсны хэрэглээ буурсан гэж International Wine and Spirits Record-ийн тайланд дурдсан байна. Шар айрганы борлуулалт Хятадд 4.2%, Бразил 5.3%, Оросд 7.8%-аар тус буурчээ.
цэримжлүүлэх 4 настай охин усан дуунаж амиа алдсан байна. Өрийн дулаан цаг ирэхээр гол усны аюул эхэлж бага насны хүүхдүүд усан дуунаж амиа алдах хэрэгүүд олон гардаг. Өөрөөр хэлбэл улирал нэрсний энэ үед эцэгчүүд хүүхдүүдэд дагуулж голын нэрг орчмоор амарч сугаалж явахдаа хараа гинэл сул орхисноос болж хүүхэд усан дэндэх тохиолдол гардаг үлээ. Өчигдөр гэхэд Архангай аймгийн Жаргалан сумын Эрдэнэ улбаг Гялгарын хясаа гэх газар тус сумын харьяа 4 настай эмэгтэй ил голын усан дуунаж амиа алдсан мэдээллийг цагдаагийн бүрэлдэхүүн шалгаж байна. Тиймээс өрийн дулаан цагт гол усны дэргэд хүүхдтэйгээ явхад анхаарал хандуулахыг эцэгчүүдэд сэрэмжлүүлсээр байна. Эрдэнэ төлөвлөрөөр эх 15 жилийн хөгжлийн төлөвлөгөөнд иргэдийн саналыг тусгалаа. Эрдэнэ төлөвлөрөөр ирээдүйн хөгжил ба Орхон аймаг зөвлөлдөх уулзалт анхуд авлаа. Тодорхойлбол Эрдэнэ төлөвлөрөөр эх 15 жилийн хөгжлийн төлөвлөгөөгөө Орхон аймгийн удирдлагуудад танилцуулж иргэдийн санал хүсэлтийг сонссон юм а. Өмнө нь төсөв үйлдвэр хөгжлийн төлөвлөгөөгөө зөвхөн ажилчдад танилцуулдаг байсан бол энэ жил үйлдвэр орон нутгийн хамтын ажиллагаа хөгжлийг хамтдаа хэлэлцэж байгаа нь энэ юм а. Зөвлөлтөг уулзалтын үеэр Эрдэнэ төлөвлөрийн эрх жилүүдэд ажиллах, хийх техникийн шинжилэл, дэвшлэл технологи, хүний нөөц, санхүү мөнгөний бодлогын талаараа танилцуулсан юм а. Үүнтэй холбоотойгоор зарим иргэн саналаа хэллээ. Тухайн хэлбэл үйлдвэрээс үүдэлтэй цагаан тоосны дэглэлтэй саарл усыг дахин ашиглах, хотын цэвэрлэх байгууламж, үйлдвэр болон орон нутгийн боловсон хүчний асуудал, зарим багийн тогтчид үйлчлэгээний талаар санхүүгийн дэмжлэг, зохион байгуулалт хөрөнгө оруулалт хүссэн юм а. Үүнээс байгаль орчин дээлтэй төслийн тоног төхөөрөмжийн шинжилэл 100 сая, дөрвөн тусламжийн төвд бүрэн тоноглолтой 2 автомашин, баян цагаан говьл уурхачин багийн тогтчид үйлчлэгээнд 100 сая төгрөгийг шийдвэрлэлээ. Энэ нь үйлдвэр хамтын ажиллагаа хөгжлийн цогц бодлого эрх жил үйлдвэрийн 40 жилийн тохиож буй холбоонд шийдвэрлэж байгаа гэж тус үйлдвэрийн захирал Бадамсрын онцоллоо. Мөн үйлдвэрийн дэргэдэх технологийн их сургуулийг Эрдэнэт их сургууль болох төсөлдөө уялдуулж амжилттай сайн суралцсан оюутан үйлдвэрт ажлын байр хангах, Эрдэнэт төлбөр компанийн музейг олон нийтэд нээлттэй болгох, Жаргалан сумын тариаланч ногоочдоос хүнсний ногоо авах, залуу ажилчдын оролцоог нэмэгдүүлэх зэрэг саналыг үндсэн чиглэлийн төсөлдөө тусгаар орлоо. Дараагийн мэдээлэл хүргэе. Аймгийн засаг дарга орлогч үүрэг чиглэл өгсөний дагуу хотогжилт үйлчлэгээний газар цахилгаан төвөөс сүлжээ компаниас томилогдсон ажлын хэсэг улаан сумын гэрэлтүүлгийн гэмтлийг тогтоож хичнээн төгрөг шаардлагатай эсэхийг тодруулахаар ажиллаж эхэлсэн. Тэгвэл энэхүү ажилд дуусч эцсийн тайлгаа гаргажээ. Нийтийн эзэмшлийн талбай гэрэлтүүлэхэд 47 гаруй сая төгрөг шаардлагатай гэсэн тооцоог гаргасан байна. Манай телевизийн болжооны бушгүй нэвтрүүлэгт толгойцсон иргэдийн дийлэнхэн гэрэлтүүлэх талбартай асуудлаар гомдлоо эрүүлдэгч өдийг хүртэл дөрвөдөө хийгцэн ажиллалгаа. Тэгвэл гэрэлтүүлгийн ажилд хамгаалалт хариуцсан ажилтдаг хотогч үйлчлэгээний газраас төсгүй гэх шалтгаанаар хойс усаар өдийг хүрсэн нь нуцшээ. Тэгвэл аймгийн засаг дарга орлогч энэ асуудалд анхаарлаа хандуулж цахилгаан түгээх сүлжээ компани болон хотогчд үйлчлэгээний газраас ажлын хэсэг гаргана гэмтлийн шалтгаан зарлын засварыг тодорхойлуулахаар ажиллауллаа. Улаан сумын хэмжээнд 20 гаруй гэрэлтүүлэгтэй гудамж байдаг бөгөөд 10 гаруй хоног нэгүршлэн гэрлийн шонгоц дээр ажиллаж гэмтлийг нь тогтоосон бөгөөд 47 гаруй сая төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гаргасан байна. Аймаг орон нутгийн зүгээс шууд шийдээд өгч төсөв байхгүй учраас хотогч үйлчлэгээний газарт хэмсэн мөнгөөрөө их нээлжинд засвараа хийж гүйцэтгэхийг аймгийн засаг дарга үүрэг чиглэл өгсөн байна. За нийтийн эзэмшлийн талбайнаас гэрэлтүүлгийн гэмтлийг тогтоох ажлын хэсэг бас гараад ажиллаж исэн тийм ээ. Энэ удаа ажил ямар шатанд явагдаж байгаа юм? За Ус аймгийн улаан сумын одоо нийтийн эзэмшлийн гудамж талбай гэрэлтүүлгийн гэмтлийг илрүүлж тийм ээ тодорхой ямар асуудлуудаас бол энэ гудамж талбай гэрэл асахгүй байгаа юм бэ. Энэ дээр бол улаан сумын хот төвчлөлтийн үйлчлэгээний газар цалхан түгээх сүлжээ компани хүмүүсийг бол томилж ажиллуулсан. За энэ ажлын хүрээнд бол ерөнхийдөө одоо өнөөдөр бас тайлбар авчаа сууж байна. Өнөөдөр бүх одоо жишээ Бадрахын гудамжаас эхлээл бүх энэ гэрэлтүүлгийн шунтаа газруудад бол манай хүмүүс явж ажил хийж гэмтлүүдийн тодорхойлсон. Энэ гэмтлүүдийг тодорхойлсон ерөнхий нэг тоо мэдээ та бүхэнд өгötгийа. Өнөөдөр бол нийтийн эзэмшлийн зам толгойн гэрэлтүүлэгт бол нэлээд ийм гэмтлүүд зонглогоор суурийг эзлээд байна л да. Одоо жишээлбэл ламп гэхт бол 276 ширхэг ламп босгохгүй байна. Трансформатор 225 ширхэг трансформатор эвдэрсэн байна. 126 ширхэг эвдэрсэн байна. Конденсатор 28 ширхэг эвдэрсэн байна. Комплекс толгой өглөөрдөх толгойгоор комплекс нь 14 хос комплекс толгой бүрэн ажиллахгүй байна эвдэрсэн. 13 дан толгой ажиллахгүй байна.
За далд монтажны утасгт 18 м утас бол ямар ч ашиглах боломжгүй болсон байна. За цаг 15 ширхэг цаг ажиллахгүй байна. Газар зурах кабель гэтэл 1200 м кабелууд бол буудаад тийм ээ ашиглах боломжгүй болсон байна. За гэр ороолын ламп гэтэл 750 ширхэг ламп асахгүй байна. Гэсэн ийм байдлаар өнөөдөр манай нийтийн эзэмшлийн зам талбай нь гэрэлтүүлгийн гэмтэлд одоо сугахыг манай холбогд хүмүүс явж тогтоолоо. За энэ тогтоосонд холбогдуулаад улаан хүмүүсийн хот төгчлөлт мишинэ газрын 6 сарын 5-наас эхлээд яг одоо өөрсдийнх нь нөөц суулцааг ашиглаж өөрсдийнх нь хэмсэн зардалгээд 11 сая төгрөг байгаа юм байна. Тэр 11 сая төгрөгөөр эхний ээлжинд нэн шаардлагатай байгаа зүйлүүдийн худалдан авч энэ гэрлүүдийг асаа гэдэг юм чиглэлийг өгөөд байж байна. Нийтдээ одоо энд бол яг энэ саяны миний хэлсэн шаардлагатай запас илүүгийг авахд бол нийтдээ 47 сая 667 мянган төгрөгийн зардал гарах юм байна. Ийм тооцоог бол надад сая авчирч өгч байна. Хотогч үйлчлэгээний газар жижиг байгууллагын харагдаг бол цаанаа хамгийн хариуцлагатай байх ёстой байгууллагын нэг яхахгүй юм а. Улаан хот цаашлаад Ус аймгийн өнгөцөмж ямар байх нь энэ байгууллагын үйл ажиллагааны шалтгаан нь тиймээс энэхүү байгууллага гэрэлтүүлэг болоод нийт эзэмшлийн талбай нь ашлах хамгаалтанд сайтар анхаарах хэрэгтэй байна. Харин нөгөө талаас иргэд байгаа орчнохоо эзүүлсэд хайр гамтаа хандаж ядчил ногоон зүлгэн дээр гიშггүй хэмжээний ухамсартай байх хэрэгтэй байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Ахмадын алтан үе сувилийн газар цүнхийн амралтын газар байгуулагдсан нээлттэй хийлээ. Хэдэн жил дуншиж яригдсны эцэстийнхүү ахмадууд амрах нэг ч гэсэн газартай боллоо. 2017 оны Ус аймгийн нийгэм эдийн засгийн зорилт засаг даргын үйл ажиллагааны 4 жилийн мөрийг хөтөлбөр тусгацсан ажил эхнээсээ биелэл болж байна. Ахмадуудын хувьд бид хизээний хийдгээ хийсэн ч одоо биднийг төрөөс харах харамжаалга ядаж амар сөвлүүлэх газар аймгийн хэмжээнд нэг ч байхгүй гэсэн гомдлыг их хэлдэг. Тэгвэл 2012 оноос яригдж удаан хугацаанд уйсан Ахмадын сувилалд байгуулагдаж нээлттэй хийлээ. Ингэснээр Ахмадууд амар сөвлүүлэх байгалийн сайхан цагийг зөв боловсон өнгөрөх газарт болж байна. Анх 2012 онд Усын хурлын гишүүн Хүрлбаатар Нэмдор Цойл Сүрэн хөрөн мөнгийг шийдвэрлсэн ч газрын маргаанаас олж инхүү хашлагдсан байна. Энэхүү сувилыг Усын төсөөс барихаар хөдөлмөр нийгмийн амгалан яамд төсөлт явуулсан ч эдийн засгийн хүндрэлээс үүдэн төсөн мөнгө шийдвэрлэгдээгүй байна. Тиймээс аймаг орон нутгаас байгаа нөөц боломжиндаа тааруулна. Аж ахуйн нэгж байгууллагуудад хандан Ахмадын сувилийн газрыг инхүү тохижуулж ашиглалтанд орууллаа. Энэхүү алтан үе Ахмадын сувилийн нээлтэд аймаг сум удирдлагууд олон агентлагийн дарга нар оролцож нээлтийн туу цаажилан алтан үе Ахмадын сувилыг аль биесээр нээсэн юм а. За энэ сувилийн түүх бол 2012 онд тухайн үеийн улсын хурлын гишүүд Нямдорж гишүүн, Хүрлбаатар гишүүн, Чойлцрын гишүүн бол хөрөнгөний шийдээд тэгээд тухайн үедээ бас барьж чадаагүй газрын маргаан янз янзын юмнууд бас тухайн үед болж ирснийг санаж байна. Тэгээд 13 онд тендерын зарлагдаа тэгээд энэ компани байгууллаа. Тэгээд одоо 4 жилийн дараа нээлттэй хийж байна. Энэ бол бас цаг үед цаг нь тулгамдаад тэгээд дуншаад ингэж одоо нээж чинь тэгээд улс орны эдийн засаг хүнд байгаа бид нэр бас энэ сувилыг бас тодорхой хэмжээний улсын төсвөөс болон хөрөнгө оруулалтаас мөнгө гаргаад хийчихье гэсэн боловч чадсангүй бид нэр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бол хүсэлтэд өгсөн байж байгаа энэ сувилыг үйл ажиллагааг одоо эхлэхэд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хэрэгтэй байна гэдэг. Гэхдээ бид нэр энүүнийг хүлээлгүйгээр аж ахуйн нэгжүүдтэй хандаж шийдвэрлэлээ. Баруун бүсийн эрчим хүч тэгэл захиргаан түгээгсүүлжээ дулааны станц, шин дулааны станц, тэгээд азцаа, өөрөөр хэлбэл төрийн өмчт компаниуд дээр нь манай нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн газар, тэгээд хөдөлмөрийн дээд сургууль, тэгээд номын сан гээд олон сайхан хүмүүс байгууллагууд одоо сэтгэлээ гаргаж энэ өрөөнүүдийг тус үрдэнд огчуулаад хөрөнгө оруулалтууд гаргалаа. Тэгээд аймгийн иргэдийн хурлаас бас тодорхой хэмжээний хөрөнгүүдийг шийдлээ. За иргэд бас их сайхан дэмжлээ. Жишээлбэл манай барааны захын хамт олон бол 2 сая төгрөгийн дан одоо галтгооны хэрэгслүүдийг одоо ингэж хандууллаа. Өөрөөр хэлбэл ахмадууд наснуудаасаа бид нар бол харамлах, хайрлах юм байхгүй. Бидний үеийг авчирхад Ус аймгийн хөгжил цэцгэлд Монгол улсын хөгжил цэцгэлтийн төлөө эдгээр залуу насаа одоо өнгөрөөсөн энэ ахмадуудаа байгаа бүх зүйлээ хийн. Тийм учраас энэ амралтаа бид нар цаашид одоо
өвөл зөнгөө ажиллуулах нөхцөлийг бол бүрдүүлэх хэрэгтэй. Энэний талд бас одоо зам давааны асуудлууд, янзын асуудлууд бол маш их хэрэгтэй байна. Тийм учраас бид энэ асуудлуудыг энэ байгууллага аж ахуйн нэгжүүдтэйгээ хамтраад энэ Ахмадын сувлаа бол Монгол улсын хэмжээнд нэр төртэй байгууллага болгож авах хэрэгтэй. Энэхүү Ахмадын сувил нь нэгдэр 30 ахмад хүлээн авах боломжтой бөгөөд Ахмадын эрүүл мэндийг төлхөө анхаарч хэрэгжүүлэхдээ массаж, нөхөс сэргэх, бицэг эмчилгээ зэрэг нэмэлт асар хой сувилгын үйлчлэгчнүүдийг цогцоор шийдсэний дээр өрөө бүр дотроо 0 дүүштэй зэргийг ая тухтай байдлыг бүрэн хангасан нь Ахмад настан цэвэр агаарт амархын хажуугаар биеэ сувлуулж эмчлүүлэх боломж өртлөө. Энэ Ахмадын сувилын сэргэн засгийн үйлчлэг бол авч болно. Тэр нь болохоор нөө зүй гойнуур бариа засал гэдэг ингээд одоо бүх төрлийн массаж хийн. Дээр нэг чирэгжүүлэлтийн өрөө бол төгчөлөд өгсөн байгаа. Тэн дээрээ бол одоо янз бүрийн одоо хөдөлгөөний одоо дасгал гимнаст одоо хийх тийм боломжийг бүрдүүлсэн байгаа. Тэгэхээр зэрэг бол эхний ээлжинд л одоо энэ шүү дээ. Цаашдаа бол одоо сувил юм уу энийг өргөжүүлээд ингэх юм бол нэлээд бас одоо өргөн гүрээтэй одоо үйлчлэг үзүүлэх юм бол боломжтой. Одоо бол сэргэн засгийн үйлчлэг үзүүлнэ. За энд манайх бол бас хоёр байгууллагатай гэрээ хийгээд хамтарч ажиллаад энэнийхээ хүрээнд бол сэргэн засгийн үйлчлэгийг үзүүлэх хэмжээний санхүүжилтийн манайхаас дагалдамжийн сангаас гаргаад ийм үйлчлэгүүд үзүүлж ажилланаа. Төлбөрийн хувьд засгийн газрын 2016 оны 94 дугаар тогтоол гэдэг байгаа. Энэ тогтоолоор бол аймгийн халамж үйлчлэгээний газрын дэргэд байгаа ахмадын сувил бол нэг ахмад бол үндсэндээ өдөрт 13 мянган төгрөг хөдлөх халамжийн сангаас. За ахмадууд маань өөрөө 8 мянган төгрөгийн төлбөрлөлөд амрах хэрэгтэй гэсэн ийм одоо засгийн газрын 94 дугаар тогтоол байна. Яг энэ тогтоолын дагуу одоо энэ юугаа хийнэ. Ахмадын алтан сувилыг нээж байна. 90 сувилийн 30 жил манайх амралт сувилийн газаргүй байсан дээ. Хуучин тогтолцооны үед алхааны амралт гэдэг амралт байсан. Тэр төлөвшний гишүүн гэдэг нэрээр хогсон зол өгөөд амардаг байлаа л дээ. Сүүлийн 20 жил амралт байхгүй боллоо. Гэхдээ манай халамж жүжигний хилцэл бол 2-3 гэр бариад жилд нэг 50-60 хүнийг амраадаг. Ийм байсан. За энэ өдөр бид нэр яг сувилаа нэгээд ингээд одоо сайхан үйл ажиллагаа болж байна. Хүлээн болж байна. Энэ бол одоо манай аймгийн орон нутгийн өдөрлөг бол сайхан дэмжиж байна. Фьюском манай дэмжиж байна. Олон газар бол одоо хайндар тусламж өглөө. Энд бол ахмадууд баяртай байна. Ахмадууд одоо амрах алтан шаргал зам нэгцэн явдлуудаа баяртай байгаад илэрхийлье. Алжир язрагааг бол алс хол өгч Улаанбаатар хотод алс холын аймагуудад очиж ажиллаж тайлж байсан бол одоо орон нутгтай сардлуудаа шийдэл гаргахгүйгээр хамт олонтойгоо зөвхөн тайлж нөхцүүд эрүүлийнхээ хүмүүстэй амархан сувилуул боломж нэгсэн явдал маш их баярлж байна. Энэ бол бидний амьдралд гэсэн маш их орлого орж зарлага одоо багаж байна л да. Энэ бол хэрэгтэй талах байна. Ийм сайхан амралтанд иржсэнд маш их баяртай байна. Одоо төрийн бол бид нэр наашаа цаашаа явж амардаг байсан бол одоо ийм сайхан амралтанд амарч төрийн дээр урд амралтанд бас амардаг л байсан. Энэ сайхан шинэ амралт нэгцэнд маш их баяртай байна. Эхнээ ээлжинд гарч ирсэндээ надыг эндийгж амруулж байгаа хүүхдүүдтэй бас их баяртай байна. Энд хүрэлцээрсэн энэ сувилын давуу тал энэ давуу тал бол харин хол ойр явахгүй энэ дээр ингээ байж ингээд амарч яддаг нэг сайхан байна. Өмнө та хаана амарч сувилуулдаг вэ? Йоо би хүүхдүүдийнхээ буйнд хужирт ойргол энэ бүх амралтанд амарч байсан. Улаанбаатар сувил мөрөд амарч байсан. Энэ харьцан амралтанд бас энэ сувилд амарч байсан. Хамтдынхаа үйл ажиллагааг дэмжиж өгнө. Байгаль орчин ёстой гоё байна. Ёстой сэтгэл амар гоё байна. Тий. Нэг дахамтуудаа урьж энэ амралтанд сайхан бүгдээр амраараа гэж хэлмээр байна. Та нар яаж агаал хөвч хөختөл хардсан шүү дээ бид нар чинь. Тэгэл тэр эднэрээ зогсуулж ийм сайхан амралтанд бүгдээр гарч иж амраараа л гэж хэлье.
Ахмадын алтны сувилийн доторх төгсөлтийн нэгдсэн эмнэлэг дулааны 2 дугаар станц Увсаццаа компани улаан битүү зах зэрэг 6 албан байгууллага хамтран хийж тогтволсон байна. Энэхүү ахмадуудын гомдол багхан ч гэсэн тайлагдаж 30 жилийн дараа зориултын сувил амралтын газартаа болсонд цаашаалт хандж байсан юм а. За манай даш дарга олон жил асрамжийн газар дараагийн мэдээ. Дэлхийн байгаль хамгаалахын өдрийг өгтөн аймгийн мэргэжлийн хэлтийн газар, байгаль орчин ажил жуулчлалын газартай хамтран хүн байгалийн хүн холбоо гар зураг, эссе бичлэг, бүтээлийн уралдааныг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгуулж, байр эзэлсэн сурагчдад шагналыг гардуулан өглөө. Мөн энэ үеэр цэвэр сайхан орчин аяны нээлт боллоо. Сайхан байна уу? 1972 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий чуулганаас жилбэрийн 6 дугаар сарын 5-ны өдрийг Дэлхийн байгаль хамгаалах өдөр болгон тэмдэглэж байхаар тунхагласан билээ. Энэ өдрийг тохиолдуулан нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд байгаль орчны тулгымцсан асуудлуудад бодлого боловсруулагчд болон олон нийтийн анхаарлыг хандуулах зорилгоор нийтэд зориулан төрөл бүрийн үйл ажиллагааг жилбэрээр зохион байгуулдаг. Тэгвэл энэ өдрийн хүрээнд манай аймгийн байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагад хамтран олон нийтийг хамруулсан тэмцээн уралдаан зохион байгууллаа. Аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, засаг дарганы хамгийн газар, мэргэжлийн хэлтийн газартай хамтран хүн байгалийн хүн холбоо сэдвийн дор гар зураг, эссе бичлэг, бүтээлийн уралдааны зохион байгууллаа. Тус уралдаанд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид идэвхтэй оролцсон бөгөөд эхний 3 байр эзэлсэн сурагчдын шагналыг гардуулан өглөө. Уг уралдаанд оролцсон багш сурагчдын хувьд хог аяллыг хэрхэн бүтээл хийж болдгийг, байгальтай зүй зохистой харьцснаар эргээд ямар эерэг нөлөөлөл үзүүлдгийг танин мэдсэн гэдгээ хэлж байсан юм а. За байгаль орчин аялал жуулчлалын газраас зохион байгуулсан холбол хог, ялгуулах баялаг гэсэн энэ бүтээлийн уралдаанд манай ангийнхан анги хамт олноороо оролцсон байгаа. Манай анги хамт олон дотроо 5 баг болгон бүх үйл ажиллагаанд оролцдог. Тэгээ хамт олноороо хог хаягдал ямар нэгэн хэрэглэгдэхүй материал ашиглаад хотхон бүтээсэн мөн амьдралд одоо хэрэгтэй үзэг балны сав гэдэг ч юм уу, эмийн сан, утас зүүнний сав гэдэг ч юм уу, иймэрхүү бүтээлч байдлаар ашиглаж болох тийм бүтээлүүд хийсэн байгаа. Ангийн хүүхдүүдээс гişнээ бас ямар төрлөөр бас байр эзлэв. За манайхан энэ холбол хог, ялгуулах баялаг гэсэн бүтээлээр анги хамт олноороо 1-р байр эзэллээ. Тэгэхээр бас бусад хүүхдүүд тийм ээ хандаад ер нь хогийг бас зөв ашиглавал бас эд болд юм шүү гэдэг тал дээр нь бас ямар зөвлөгөө өгмөр байна. Одоо жишээ нь манай ангийнх нь болохоор энэ бүтээл хийгээд ийм ажил явуулснаас хойш ангидаа ийм үйл ажиллагаа явуулснаас хойш ямар нэгэн одоо энэ тэнд байгаа хогийг хараад энэ бол хог гэд хаях биш. Энэ тэр хог хаяглаар ашиглаж юу хийж болох вэ? Энийг одоо ямар нэгэн бүтээгдэхүүний сав байлаа, хайрцаг байлаа гэж бодоход энийг юу хийгээд ашиглаж болохгүй, юунд ашиглаж болохгүй гэсэн ийм бүгд ийм сэдэлтэй болсон, ийм санаатай нэгэн зорилготой болсон байгаа. Тэгээд ийм бүтээл хийхэд бас манай зарим эцэгчүүд бас маш сайн тусалцаа үзүүлсэн байгаа. Тэгээ манай ангийнхан бас сургууль дээрээ байгаль орчноо хамгаалъя гэсэн тийм уриалга уусан бас гаргацсан байгаа. Хүн байгалийн хүү холбоос сэдвүүд орж зураг зурсан байгаа. Тэгээ ураг зураг болохоор цурул зургийг зурсан байгаа хальтаа. Тэгээд санаа нь болохоор нэг эмэгтэй эрэгтэй хоёр хүн, эмэгтэй хүн гэдэг бол байгалийн гоо згсэн гэдэг санаагаар, харин эрэгтэй хүн гэдэг бол өөрөө одоо байгалийн хүч одоо ирэмгийн зөрөгтэй яг аратан мэд ирэмгийн зөрөгтэй тийм аимшиггүй зөрөгтэй тийм хүч хаталтай гэсэн санаагаар одоо зурсан байгаа. Тэгээ уг бол гурвт зураг нь болохоор нөгөө эрэгтэй эмэгтэй хүн хоорондоо авчирснаар нэг ихтлийн хүү бисгэн хүү нөгөө амар амлан авчирсан гэдэг санаагаар зурсан байгаа зураг. Өөртөө мэдээж байгалийн хүүхдүүд гэсэн одоо тийм байгаа штэ. Тийм болохоор ихтлийгээ одоо ирээдүйд одоо хооч үедээ эрүүл одоо байгалыг эрүүл чанартай байгалыг одоо авчилтыг дайдсан тий өлөөлөлтэй гэсэн тийм байдлаар одоо эсэгээр дамжуулаад ирэн хүмүүст юу хүрхийг зарцсан бэ? Байгаль орчинд хог аяхгүй тэгээд хүмүүс ер нь юмд оролцохоор хог аяхгүй тэгээд нэг хүмүүс ер нь тамхи татч мандчихтай ер нь өвс тийм өдөртэй газар хаяж болохгүй ер нь хүмүүс ер нь байгальд хог аяхгүй яхаг л өрөөс. Энэ одоо эссе бичлэг уралдаанд оролцохын тулд бас байгаль орчны чиглэлээр одоо ямар мэдээлэл хаанаас олж авав те бас ном материал хэр унш ном дээр хүмүүсээс мэдээлэл авсан интернет тэгээд ном уншаад
ер нь интернетээс их хвшлээ хүмүүсээс голдох мэдээлэл авсан. Мэргэжлийн элдээн байгууллагын нэгдсэн цогцлоонд шилжсэний 15 жилийн ой болж байгаа. Тэгээ энэ ой болон нэгдсэн үндэсний байгууллагаас 1972 оноос бол жил бүрийн 6 дугаар сарны 5-ны өдрийг дэлхийн байгаль орчныг хамгаалах өдөр болгон зарласан байдаг. Энтэй холбогдуулаад манай байгууллага болон бусад салбарынхаа байгаль орчны байгууллагатай бид нар хамтраад байгаль орчныг хамгаалах өдрийг бол тэмдэглэж өнгөрөөсөн байгаа. За энэ ажлын хүрээнд бид нар хүүхдүүдийн дунд гар зургийн уралдаан, эсээ бичлэгийн уралдаан, хаягдл бүтээгдэхүүнээр хог хаягдлаар бүтээгдэхүүн хийх гэсэн, бүтээл хийх гэсэн юм 3 төрлийн уралдааныг бол хүүхдүүдийн дунд зохион байгуулсан. Хүүхдүүд бид нар болохоор хамгийн гол нь хүүхдэд багаас нь байгаль орчны чиглэлийн мэдлэгийг олгоё багаасаа байгаль орчноо хамгаалах юм дадлыг хэвшүүлэх үүднээс бид нар хүүхдүүдийг одоо соён гэгэрүүлэх ийм төрлийн үйл ажиллагааг бол явуулсан байгаа. Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газар байгаль орчин аялал жуулчлалын яам хамтран 21 аймгийн засаг дарганы хамын газар байгаль орчин аялал жуулчлалын газруудад цахим хурал хийсэн байна. 2017 оны 5 дугаар сарын 12-ны өдөр хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулга улсын хурлаар батлагдсан бөгөөд хэрэгжилтийг хангуулах үүднээс улс орон даяар цэвэр сайхан орчин 1 сарын аяныг зохион байгуулах үүрэг чиглэлийг өгсөн байна. Энэхүү аян 6 дугаар сарын 5-наас 7 дугаар сарын 5 хүртэл үргэлжлэх бөгөөд хог хаягдлын тухай хуулийг сурчлах болцолт нийтлэлийн уралдааныг хэвлэл мэдээллийн байгууллагуудын өмнө зохион байгуулах юм байна. За 1972 оноос нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий жуулгнаас жил бүрийн 6 дугаар сарын 5-ыг дэлхийн байгаль хамгаалах өдөр болгон зарласан байдаг, тунхагласан байдаг. За энэ жил нэгдсэн үндэсний байгууллагаас 2017 оны дэлхийн байгаль хамгаалах өдрийг бид байгаль ихтэй хүн холбоотой гэсэн өрөөнд ор тэмдэглэн өнгөрүүлж байна. За тэгэхээр энэхүү дэлхийн байгаль хамгаалах өдрийг манай аймгийн байгаль орчны салбарын байгууллагууд бол хамтарч зохион байгуулж байгаа. За энд бол тодорхой уралдаануудыг зохион байгуулж дүнгийн гаргаад одоо шагналыг сая хадуулж байна. За энд болохоор бид байгаль ихтэй хүн холбоотой сэдвт гар зургийн уралдаан энэ 1-ээс 5, 6-аас 12 дугаар ангисан ангиллаар зохион байгуулсан. Мөн бид байгаль орчны хяналтад бидний оролцоо гэсэн сэдвт эсээ бичлэгийн уралдаан, холбол хог, ялгуул баялаг гэсэн одоо хаягдл материал ашиглаж бүтээл хийх юм 3 төрлийн уралдааныг зарлж одоо шалгаруулад сая шагналыг нь гардууллаа. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас цэвэр сайхан орчин аянг бол Монгол Улсын хэмжээнд зарласан байж байгаа. Энэ аян маань 6 дугаар сарын 1-ээс 7 дугаар сарын 1-ний хооронд бол үргэлжлэх байгаа. Манай аймгийн уг аянд бол цэвэр орчинд эрүүл амьдарцгаая гэсэн өрөөнд тэмдэглэн өнгөрүүлэхээр одоо төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Энэхүү аяны маань нээлт бол өнөөдөр бас энэ арга хэмжээтэй бол давхардаад бол нээлтийн үйл ажиллагаа маань хийгч байна. Энэхүү уралдааны шагнал гардуулах үеэр мэргэжлийн элдээн газраас явуулсан дэд бүтцийн хяналтанд таны оролцоо сарын аяны хаалтуулж ажлаа дүгнснээс гадна цэвэр сайхан орчин сарын аяны нээлт болсноор онцлогтой байлаа. Дөнгөж нээлтийг хийж байгаа сарын аяны хүрээнд олон нийтийг хамруулсан ажлыг зохион байгуулахаар холбогдох байгууллагууд төлөвлөгөө гаргах нь ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээ Овс аймаг Чацрагны эх орон гэж нэрлэгддэг Тэгвэл аймгийн жимс чимсгний холбоо санаачлаг гаргана маршлын талбайд 100 Чацрагны 2 настай суулгацыг тарилаа. Ингэснээр гадна дотноос ирсэн жуулчид хойч үе жинхэнэ Чацрагны эх нут гэдгийг мэдрэх боломж бүрдэж байна. Овс нутгийн брэнд бүтээгдэхүүн гуйл дуунигтгээр Чацраган гэж нэрлэх лавтай. Овсын ард түмний амьдарч буй газар буюу Овс нуурын хотгорт Чацраг ургах үржил шимтэг хөрстэй байгаад их цаанаасаа бидэнд заяасан тийм л аставсан. Тэгвэл энэхүү бүтээгдэхүүнийг усад төдийгүй дэлхийн зах зээлд гарган сурчлах ажил сүүлийн жилүүдэд эрчимтэй хийгдэж байна. Энэхүү брэнд бүтээгдэхүүн Овсын нүүр царай болж байгаа учраас аймгийн жимс чимсгний албанаас санаачлан маршал Сэдэн балын талбайд 100 Чацрагны мод суулган хот огчил дүүрслийн газарт хүлээлгээ өглөө. Их дэлхийн байгаль их маань энэ их нууруудын хотгор орчмын ард түмэнд хамгийн ох эрүүл амьд байх тэр юмаа хайрлжээ. Энэ нь бол Чацраг юм а. Яагаад ч тэгж хэлж нөхдөд Чацраган гэдэг жимсэнд 20 гаруй зүйлийн микро элемент. Энэ 20 зүйлийн микро элемент бол хүний 20 эрхтний үйл ажиллагааг байг дэмждэг, аль нэгэн дутвал тэр эрхтний өвчлөдөг ийм зүй тогтолох хуультай ангаахын шилхүүн нотолцсон юм байна. Тэгэхээр зэрэг увсад одоо байгаль их ийм заяатсан бол увсын ухаантай ард түмэн энэ байгаль эхийн заяасан энэ улам хөгжүүлж
өөрийнхөө амьдрал ах уу эрүүл мэндэ дэвшлүүлэх энэ үйл хэрэгт авч явах ёстой. Ийм учраас энэ хөтөлбөр батлагдсан. Тэгээд энэ хөтөлбөрийг одоо аймгийн удирдлагууд тухайлбал засаг дарга одоо дэмжиж чатарганы эх орон гэсэн Увс аймгийг одоо сурталчлах ийм үйл ажиллагаа эхлүүлсэн байна. Энэ үйл ажиллагааг Увс аймаг дахь жимс жимсгний холбоо дэмжиж боддоор нь энэ чатарганд тарж ургуулад энүүгээр ирж үдсэн хүмүүс, өнгөрсөн хүмүүс, тоглосон хүүхэд шаардлагатай гэж үзэж сонирхол авч амталж мэдэрч байх. Үнэхээр чатарганы эх оронд ирснээр мэдэрч байх. Энэ агуулгыг хэрэгжүүлэхийн тулд бид энэ ажлыг одоо ингэж санаачлан зохион байгуулж хэрэгжүүлж өнөөдрийн байдлаар 100 чатарг нь суулгаж байна. Ингээд жилийн жилд манайд одоо 3 улсын аварга байна. Одоо тэр 3 улсын аваргуудаа тэгээд мэрэгжилтнүүд байна. Энэ улсуудаа явуулж, эргүүл, тойруулж энэ одоо чатарган гэдэг жимсийг байнга мэдэрч цаашдаа одоо өсгөж байх энэ үйл ажиллагааг бид одоо хариуцлаа өдөр тутмын арчилгааг нь хот тогтоолох газар хариуцах юм аа. Жимс жимсгэн нийтийн эзэмшлийн талбайд тариад тэрний үр жимсээ өгч ургахын тун ховроо. Тарсны дараа арчилгаа маш чухал байдаг учраас энэхүү чацраг нургуулахад хотоогчлолд үйлчлэгээний газар хэрхэн хариуцсан ажиллах талаар тодруулсан юм. Мэргэжилтийн ярихдаа тус байгууллага арчил хамгаалтыг сайдэрхийн харин иргэдийн зүгээс ухамсартай байж малын хариулахад анхаарах бага насны хүүхдээ ургамалтай зөв зохистой харьцах тал дээр анхаарахыг зөвлөлөө. Тэгээд харин Увс аймгийн жимс жимсгний холбооноос өнөөдөр чацрагны мод суулгах байна л да. Тэгэхээр хотоогчлолт үйлчлэгээний газраас одоо бас арчил хамгаалтын хариуцах гэх юм ээ. Яаж одоо арчил хамгаалтын хариуцах вэ? За өнөөдөр жимс жимсгний холбоо юу цэдмолын талбай нь урд хэсэгт 40 ширхэг цэцрэг нь суулгаж байгаа. За өнөөдрөөс эхлээд бид нар арчилгаа услахыг нь бол тогтмол хийгээ явна. Нэг 10 хоног тутамд бол нэг услах юм. Энэ жил тэгээд услаад дараа 2 дахь 3 дахь жилээс бол жимс өгөөд яг Увс аймагт бол яг Увсын брэнд цэцрэгнийг бол яг бодитоор нь цэдмэлэн талуудаар ингэж ургуулахаар ингэж төлөвлөд байгаа хүмүүс өнөөдөр ингэж модод тарьсан. Тэгэхээр яг ногоон байгууламж бий болголоо. Ер нь арчил хамгаалалт хамгийн чухал байдаг л та. Тэгэхээр одоо энэ жимсийг суулгаа хайлаа. За өвөл боллоо. Өвөлдөө одоо яаж бас арчил хамгаалтыг хийхээр бас ингэж төлөвлөж байна тийм. За өвөлдөө бол энэ 40 модыг бид нар бол энэ цэцмэлэн талаа хариуцсан цэцэрлэгч юм байгаа. Энэхэнд хүлээлгэж өгөөд за зунд нь усалдаг, өвөлд нь одоо цасаар хүчдэг ч юм уу. Энэ тал дээр бол бид нар найдвартай хамгаалалт хийж ургуулнаа. Манай аймгийг зорж гадна дотноос ирсэн жуулчид хамгийн ихэнд балдаргын талбайг үздэг. Энэхүү жимсийг балдаргын талбай тарьж ургуулснаар Увс чацрагны эх орон гэдгэн харагдаад зогсохгүй хүүхэд багчуудаж энэ нутагт амьдрдгаараа бахархах нэг хөшүүрэг болох учиртай гэдгийг ахмадууд хэлж байсан юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Өнгөрсөн 5 дугаар сарын 22-наас ирээдүйн 2 дугаар цэцэрлэгийн хувилбарт сургалт ихсэн мэлээ. Энэ удаагийн сургалтанд 2 дугаар багийн 30 гаруй хүүхэд бүртгүүлснээс өнөөдрийн байдлаар 26 хүүхэд амжилттай суралцж байна. Тэгвэл гэр цэцэрлэг суралцсан хүүхэд багчууд мэдсэн зүйлсээ эцгэгчүүдэд тайлгналаа. Өнөөдрийн байдлаар Улаангом сумд 9 цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж хүүхдэд багчуудад сургуулийн өмнөх боловсрол эзэмшүүлж байна. Эдгээр цэцэрлэгийн дотроос ирээдүйн 2 дугаар цэцэрлэг болон бүжинхэн 6 дугаар цэцэрлэгүүд зуны удирдлагын гэр цэцэрлэг ажиллуулж 2 болон 8 дугаар багийн малчтын хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол эзэмшүүлдэг. Тэгвэл ирээдүйн 2 дугаар цэцэрлэг гэр цэцэрлэгийнхээ үйл ажиллагааг 5 дугаар сарын 20-оос эхлүүлсэн. Тус цэцэрлэгийн хувьд 10 дахь жилдээ гэр цэцэрлэгийн нээн ажиллаж байгаа нь энэ юм а. Одоогийн байдлаар 26 хүүхэд амжилттай суралцж байна. Энэ удаагийн сургалтанд хамрагдсан хүүхдүүд маань зурж хайчилж дотор тоо бодож сурснаас гадна эвлүүлдэг шоогоор 10 төрлийн дүрс үүсгэж сурсан байна. Манай баг дээр хэд сургуулийн хөвсөлд хамрагдахгүй байгаас 30 гаруй хүүхдүүдийн судалгааг бас гаргаж энэ цэцэрлэгт өгсөн байгаа. Энэ цэцэрлэг хамрагдахгүй хүүхдүүдийн хэвшлэн хаана гэдгээр хөдөө одоо малчин аягийн хүүхдүүд тэр болгоно одоо цэцэрлэг сургуулийн хөвсөлд хамрагдаж чадахгүй байгаа. Энэ зүйлийг бас үеийнхээ хүүхдүүдэд бас эдэлтэх явахын үедээс бидний гэр цэцэрлэг гаргаж ажиллаулдаг байгаа. Энэ гэр цэцэрлэг гаргаж ажиллуулсан одоо 6 хоногийн хугацаанд манай хүүхдүүд нэлээ юм хийж бүтээж сурсан байгаа. Хайчлах, эвхэх, хүрээнээс гаргах, буудах, тестүүдээр ажиллаж сурсан байгаа. Тэгээд манай хүүхдүүд бол эхлээд нэлээд харандагаа барьж чадахгүй нэлийн хэцүүхэн байдалтай байсан. Одоо сүйчрээ бол харандагаа бариад бүр барихаар арахгүй цааш ингээд харандагаа зөв бариад гой төрөөс гарах гой буддаг болоо тэр битэхэл дүрсээ ашиглаад бүтээл хийдэг болсон байгаа. Тэгэд манай энд гарчсан манай ангийн хүүхдүүд бол шоогоор 10 янзын дүрс хийж сурсан байгаа. Тэгэд нэг модон онсон тоглоомыг хийж сурсан байгаа. За гээд би эцэгчүүдийн зөвлөл болоод энэ бол
багштай хамтран нэгэд 16 хоногийн дотор игээд энэ хүүхдүүдтэй хийж бүтээсэн юмсуудыг харсан. 10 хоногийн дотор л манай хүүхд болж имэл 14 хоногийн дотор болж имэл 3 онсон тоглоом хийж сурсан. Шоогоор 14 хийж сурсан. Бичиж сурсан. 6 шүлэг 3 дуу сурсан манай хүүхдийн хувьд болж имэл агц гарсан. Энэ гэр цэцэрлэг гарч ирээд гэр цэцэрлэгийн багш болно. Яг 2 дугаар цэцэрлэгийн хамт олонд маш их баярлалаа. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас энэ жилийн хувилбар сургалтын хөтөлбөрийг илүү чанартай болгоход дээр анхаарч ажилласан байна. Тодорхойлбол өмнө цэцэрлэг бүр тус тусдаа хөтөлбөрөө бэлтгэдэг байсан бол энэ удаад нэгдсэн нэг хөтөлбөрийн дагуу аймгийн хэмжээнд нийт 76 цэцэрлэг 1951 хүүхдийг хамруулж сургаж байна. Мөн энэ удаагийн хувилбарт сургалтыг мэргэжлийн багш өдөрдөж явуулснараа онцлогтой юм а. За энэ хичээлийн жилд аймгийн хэмжээнд сургуулийн өмнөх боловсролын зуны гэр цэцэрлэг маань үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Аймгийн хэмжээнд 19 сумын 1951 хүүхэд бол энэ зуны гэр цэцэрлэгт хамрагдж байгаа. Малчтын агуул одоо зорилго нь бол малчтын одоо хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсролыг тэгш хүртээмжтэй болгох зорилготой. Үнэхээр энэ сургалтанд хамрагдсан хүүхдүүд олон зүйлийг сурч мэдэж байгаа сургуульд бол амжилттай бэлтгэгдэж байгаа энэ үйл ажиллагаанаас харагдаж байна. Цаашид энэ төрлийн сургалтыг малчдын цусланд зохион байгуулбал илүү их үр дүнтэй болохыг эс хийгчүүд хэлж байсан юм а. Дараагийн мэдээ. Аймгийн засаг дарганд хамгийн газрын дарга мэдээлэл хийлээ 5 дугаар сарын 30-нд хүрэлцэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар аймгийн 2017 оны төсвийн тодтолтыг хэлэлцэн баталсан. Тэгвэл энэ жил төсөвт хэрхэн өөрчлөлт орж танагдсан болно хэмсэн зардлын талаар мэдээлэл хийлээ. Мөн өнөөдөр сонгуулийн сурчлага эхэлж байгаатай холбоотойгоор төрийн албаны салбар зөвлөлийн даргын хуваар уриалгыг дэвшүүллээ. Энэхүү мэдээллийг тодруулах булангаараа хүргэж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар сая төсвийн тодтолт хэлэлцэн батллаа тийм ээ. Тэгэхээр ер нь өнгөрсөн жилүүдийнхээс ер нь төсвийн тодтолтод ер нь хэр өөрчлөлтөж батлагдсан бэ? Энэ талаараас иргэдэд мэдээлэл өгөхгүй юу? За улсын хурлын хаврын чуулганаар бол Монгол улсын 2017 оны төсвийг дутгаж баталсан байгаа. За юунтай холбогдуулж бол бас аймаг орон нутгийн төсвийг бол бас ингэж дутгаж батлах шаардлага гарсан. За гол шаардлага бол аймагт ирж байгаа орон нутгийн хөгжлийн сангийн дэмжлэг 314 сая төгрөгөөр хасагдчихсан байна. Тэгэхээр энэ 314 сая төгрөгөөр хасагдсан нөхцөлд бол бид бүхэн оны эхэнд бол хийх ажлаа төлөвлөсөн байсан. Тэгэхээр 314 сая төгрөгөөр хасаж батлах шаардлага гарч байгаа. За энэ хүрээнд бол одоо ингээд нийтдээ 18 сумд болгож байгаа орон нутгийн хөгжлийн сангийн дэмжлэгийг бол тодорхой түвшинд хасаад за мөн аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлэх зарим ажлуудыг бол ингээд хасаж дутгаж баталсан. За юунтай холбоотойгоор за мөн өнгөрсөн онд 2016 онд аймгийн төсвийн орлогоос бас тодорхой түвшинд давсан 50 гаруй сая төгрөгөөр давсан. За тэгээд дээр нь одоо төсвийн байгууллагуудын төсвийн хэмнэлт гэж байгаа. 16 оны төсвийн хэмнэлтийг 17 онд тухайн төсвийн байгууллагад нь болгодог. Тэгэхээр энэ төсвийн давсан орлого болно мөн хэмнэгдсэн зардлуудыг бол тухайн төсвийн байгууллагад нь ингэж нэмж болох ийм ажлыг бол бас төсөвт тусгаж баталсан байна. За юунаас гадна бас аймаг орон нутгийн төсвийг бол төсвийн зарим урлагийн их үсрэг бол бас нэмэгдүүлж болох юм аа. Энэ хүрээнд бас хөрөнгө оруулалтын зарим нэг ажлыг жижигчлэлтгүйгээр одоо хийх нь зүйтэй гэж одоо аймаг иргэдийн төлөвлөлтийн хурлаас шийдвэрлэж зарим нэг урлагийн их үсрийг нэмэгдүүлж ингэж баталсан. За тэгэхээр ийм бүхэнтэй холбоотойгоор өөрөөр хэлбэл аймаг орон нутгийн төсөв нэгдүгээрт хоёрдугаарт сумудад болгож байгаа төсвийн дэмжлэг гуравдугаарт одоо татврын урлагийн нэмэгдүүлэх замаар хөрөнгө оруулалт хийх ямар боломжууд байна. Дараа нь одоо байгаль хамгаалах сангийн хөрөнгө гэж байгаа. Замын сангийн хөрөнгө гэж байгаа. Энэ бүхнэр одоо энэ 2017 онд ямар ажил хийж хэрэгжүүлэх вэ гэдэг талаар бол өнөөдөр маргааштай бол одоо аймгийн засгийн хамгаалалтын газрын килт залуудын дарга нараас бүрдсэн ажлын баг бол телевизэд бол дэлгэрэнгүй мэдээлэл хийх болно гэдгийг бол ард иргэдэг. Тэгэхээр өнөөдрөөс онцлогтой өдөр болж байна л да. Тэгэхээр сонгуулийн сурчлагын нээлт бас өнөөдөр эхэлж байна. Албан хаагчдаас юу гэж анхааруулмаар байна, юу гэж зөвлөмөр байна? За өнөөдөр 2017 оны 6 сарын 6-нд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлагын нээлт өнөөдөр болж эхэлж байна. За үүнтэй холбоотойгоор улс төрийн намуудын одоо үйл ажиллагаа идэвхжиж байна. За төрийн албаны салбар зөвлөлийн зүгээс одоо аймгийнхаа нийтэд төрийн албан хаагчтай хандаж хэлэхэд бол хуулиа дагаж мөрдөх зүйтэй нэгдүгээрт
хуулиа дагаж мөрдөн гэдэг нь бол альва улс төрийн нэг номд илтэд үйлчилж болохгүй. Төрийн албыг улс төрийн үйл ажиллагаанд одоо ингэж ашиглаж болохгүй гэдэг ийм сануулгыг бол ерөнхийд нь урьдчилан сэргийлэх үеднээс бол хэлэх байна. Нөгөө талаар бас ингээд ирэх барьж байгаа нам төвний ажлын алба байгаа одоо төрийн албаа агчдад гүтгэх гүжирдэх ажлууд бол өнөөдрөөс бол идэвхж байх. Идэвчээд эхлэх шиг боллоо. Тэгэхээр энэ өрхөнд бол одоо манай төрийн албаа агчдаас жоохон өөжөө байж альваад бас жоохон мухацтай хандаж ямарваа тийм сошиал ертөнцид бас янз бүрийн үйлдэл гаргахгүй байхыг бол бас уриалж байна төрийн албаа агчид.